Хөө. Яана. Болгоомжтой явахгүй яадаг хүүхэд вэ? Чи өөрөө зүгээр үү? Яаж явж байгаад мөргөчихдөг байна? Уучлаарай. Танаад л ярьж байгаа юм аа. Найз охин авах гээд. Аа? Чи толгоогоороо өрүүл энтрээ мөргөчөөгүй биз? Үгүй хадам аава. Аава. За, хүнээр барагтайхан тоглоорой. Хайраа. Манай хөршийн хашаа байшинг яагаад мөргөж буй? Аа? Энэ таных биш юм уу? Биш штэ, биш, хажуудах нь. Би ч бүр гайхсан юм аа. Манай охин найз залуутайгаа гадагшаа явсан. Ёстой уучлаарай ахаа. Таны тав тухыг нэлээд алдагдуулчихлаа. Балдангуй, энэ хидийг засахад хэд болох вэ? Би шилжүүлчихье. Өө, хэрэггүй. Би жолоочийн хариуцлагын даатгалтай. Манай даатгалын компани таны хохирлыг барагдуулна. За, яамаа да. Жолоочийн хариуцлагын даатгалаа хийлгэчихдэг сүрхий хүү байна. Цэцгээ. Миний охин, тэр найз залуу руу юм чинь ирсэн юм уу? Чамайг дааруулчих вай дээ. Дулаан хүрмээ хүмүүс. Жинхэнэ хадам чинь байшинг нь мөргөсөн бол чи нүд хүргэн орохгүй. Харин тийм байна.